자동차 전자기기 혹은 보조 배터리의 걸립니다. Зогсоол. Нэг бол дээр буучлаа. Kansai Airport гэдэг юм байна. Иймэрхүү газар байна. За, одоо бид нар болохоор метрон суух гээд явж байна. Шууд эндээсээ хөтөл руугаа явах байгаа. Сая нөгөө нэг метрон суух гэж жоохон юу л бутлахудлээ, гэхдээ суучлаа. Одоо эндээс нэлээн удаан, нэг 40-оос 50 минут хавцаа яваад, тэгээд Намба гэдэг буудал депо. Тийм, одоо бидний аялах газар тэнд байгаа. Одоо метрон суучаад байж байна. Тийм удаад болохоор бүр ингээд ээжтэйгээ, оюунатаа ингээд бид бөөнөр хамт явж болохоор бүр илүү тийм онцгой санагдаж байна. За, энд Курамото гэдэг энэ газар нэр захиалсан байгаа. 기다리고 있어 뒤에. Бүр иймэрхүү газар байт юм байна. За, 607. Thank you. За, яг бид нэр өнөөдөр ийм Японы үндэсний ийм байшин түрээсэлсэн. Тэгээд энэ нь болохоор одоо тэр Намбаёктэй ер нь хамгийн ойрхон байдаг газар гээд ингээд түрээсэлсэн. Энэ амар гоё газар болохоор хүүхдүүдтэй явж байгаа хүмүүст бол ийм газар ортой болохоор амар амар санагдаж байна. Тэгээд энд амар хүүхэн жижигхэн, ингээ ямар жижиг энд ингээд нойлно. Аа, тустай мэн тэ. Энэ гэрлийн яаж Бишгэж үзээ. Та харж энд үзээ. юм. Энэ болохоор Наад бүх чинь бас харна юм. усанд орох юм. Шаваа шир гэсэн. Энэ талаг гэрэлтэй. Аа. Гэрлийн. Вау, амар small, жижиг. Эндээ шавар тэмжтэй шүү доо. Тийм ээ, дүүш болон баантай юм. Ийм газар байна. Аяа. Энэ ихтэй хөлн хөлнийхээ чилэг гаргачих. Нэг хөө чимдаа минь үзэд. А, энд ингээд нэмэлт хүнжил байт юм. Тэгээд эндээ болохоор ийм юката гэдэг ийм энэ дотор өмсдөг ийм юу илээ. Халаад шиг кимоно гэх юм уу, юу гэдэг бол мэдэхгүй. Тэгээд эндээ ийм хөөрхөн суудаг юм газартай. Ингээ өмсчлөө. Нэг зөв өмссөн үгүйг нь бол сайн мэдэхгүй байна. Дураад ингээд дараа хөнгөн юм идэх гээд сая март март ши 7-Eleven-ээс юм хөөрхөн сэндвичнүүд авсан. Нэ яар төвчтэй мөн. Тэгээ юун дотор нь усаалгаа. Хаваасан. Ямар амттай вэ? Гоё юм. Энэ айгуу гоё юм байна. Мм. 24 цагийн дэлгүүрийнхаа номнууд амар амттай байна. Хаашаа. Арина. Бид гурав ингээд юката өмсчлээ. Шүний шүний энэ оройныхаа хоолыг идээд, тэгээд өнөөдөр амрах төлөвлөгөөтэй байна. Бид дөрийн анхны хамт аялж байгаа анхны аялал маань ингэж эхэлж байна. Коцлээ. За, тэгээд Би хоол идэхээр явлаа. Bye. Одоо хоолны газар руу явж байна. Ингээд маш олон загасны төрлийн хоолнууд бас зөндөө байна. Шоуч хоол идээ. Гэж бодож байна. Эч хүүхдийн нүрийг юм. Мууг аваад тэг гоё стаа тоолж идэх нэг тийм юм. Энэ соус нэрж идэх юм. Одоо бид нар болохоор энэ Аа ямар би явах вэ? Set За. За. いただきます。Энэ бүр амар амттай байсан. Аа, манай ээж оюун оюун. Энд гарыг. Гомдгоор бий уугаад. Яг одоо толгой өвдөж. За. 해먹을 조심해. 안 맛있어. За, бид нар гоё хоолны газар орчлоо. Яг явж явж байгаад энд ингээд ийм олон төрлийн үхрийн мах ингэж гардаг тийм хоолны газар. Нэр нь юу гэлээ, энэ хоолны нэр? 100 140 мянган вон хавьцаал гарах шиг боллоо. За, сая юу дэлгүүр ороод, 24 цагийн дэлгүүр ороод юм гоё гоё юмнууд авлаа. Ингэхдээ амар гоё амттай юм шиг юм те. Энэс нөө Дээрээ пудинг чипстэй. пудинг бас амар амттай Харин тийм тийм байдаг гээд. 24 цагийн дэлгүүр зардаг пудинг бүр амар амттай гэдэг. Угаасаа амттайраа алдартай. Харин тийм. Тэгээ би энийг идэх чинь. Пудинг. Би болохоор энэ юуг нь авсан? Банан уу? Банана. Тэр өглөө тэмжээ. Вау. Зүрийг хамаалээ. Энийг юу юм болов? Йогурт юм уу? 우유야 우유. 수. 이게 민수야? 음. 음. 약간 민수. Гоё. гоён데. Энэ хэдэлээ 3100 вон гэсэн дээ. Монголоор 8000 төгрөг. Сая саунд саун гэдэг лөө энэ чинь саун уу? Саунд сууж агаад тэгээд гараад ирлээ. Амар гоё ядаргаа тайлагдаад ойлчлаа. За, одоо ингээд унтлаа. Унтахаас өмнө пудинг идээд, тэгээд шоколад идээд, тэгээд унтлаа. Маргааш уулзъя. Гүцгүй мэнэ. Хаа. Тэгээд гам гоё гэвээд ирлээ. Миний гоймоор амар хөөрхөн. Миний утас хам. Банана чича. Чича. За, чи арийн юм шүү. Юу юм хөөрхөн юм бэ наа, доторхыг хардаа. Харагдахгүй юм ээ. Ганцаар явсан, ганц бие явсан жуулчаа хүнийг Монгол орчуулагч хөтлөгч нь хүчэндээ тийм хэрэг Гэсэн Монгол Солонгос охиныг. Амар. Гүн чам ганцаар явдیں۔ За, ингээд makeup тосаа бас ингээ хувцас өмсчлээ. Би өнөөдөр ямар хувцас өмссөн бэ гэхлээр ийм цамцтай. Тоор энэ харагдаж шүү. За, бид нэр такси Таксинд Энэ суучлаа. Тэгээд таксин амар хөөрхөн царайлаг юм энэ бүгдөрийн юм дотроо юм торон торон цагаан юмнууд ингэ хийцэн. Цэвэрхэн байна. Амар цэвэрхэн. Тэгээд одоо эндээс нэг 15 минут хавцаа яваад тэгээд дараагийн хотелд очино. Тэгээд тэндээ ачаа үлдээчихэд бид нэр шууд Кёото руу явах гэж байгаа. Арина. Арина. Өнөөдөр бас нэлээ халах шинжтэй байна. Ингэж бариулээдгүй гэсэн өөрөө автоматар онгоож хаагддаг гэж хэлээ. Тэгсэн шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгээд Японд очиад ингээ хаалга нь хамаагүй татаад ээж болдог гэсэн хүмүүс нь уурладаг гэдэг. Тэгэхээр нөгөө нэг замынх нь нөгөө нэг юу нь жоохон өөр болохоор жоохон юу юм те. Чиг нь гэх юм. Миний гэсэн Солонгос явдаггүй жон шиг л харагдсан. Эсвэл залуучууд их явдаа, гадаадууд их явдаа иймэрхүү. Замд явж байгаад энийг идэж үзмээр санагдаад одоо амар гоё юм шиг лацтай. Thank you. Wow. Энэ ингээд 2800 вон. Одоо бид нэр Кёото руу явах гад энэ ийм юун суух гэж байна. Shin Osaka. Station number A46. За бид нэр гүйчлээ. Тийм ээ. Нэг кимоно одоо захиалж аваад тий хоол молоо идэх юмсгээр төлөвлөлттэй байгаа. За энэ дээр эндээс кимоно rent хийхээр яаж нэг 3000 йен гэдэг юм лээ. Ихтэй амар их нарийнхан замтай газар байна. Амар халуун одоо яг наранд шарагдаж түлэгдэх байхаа. 3000 йен хийх юм байна. Харина. How many people change? Let's go. За энэ руу хаа. 자, 가자. 어. Энд ингээд ийм гоё кимононууд байна. Ингээд бүгд үн үн нь өөр өөр гэж. Би болохоор ийм цэнхэр өнгийн 네. Өмсгөрсөө. Энэ болохоор ийм ягаан нэг. Эч маань амар зөгч байна. Ягаан өнгөстэй өрх юм. 다 철저히 저거 사. Энэ уртлын үсэг гоё юм уу? 돈 들고 올게요. За. Би цэнхэр өнгөөр хөтлөө. Бид гурав кимоно өмсөөд гараад ирлээ. Миний зов гэстэй амар төгчих юм шүү. Та бүр амар тохируулаад ирсэн. 너무 이뻐 엄마. 여기 사진. За энд ийм үндэсний газар ямар Ойн ямар хийд гэлээ? Бэт юм байна. Нүүр ингээд ийм гоё урсгалт юм байна. Улаан өнгийн баганууд байт юм лээ. Тийм. Нэг хятад жүжигч юм билүү? Япон жүжигч юм билүү тоглодог. Нэг тийм кино байдаг штэ. Аа. Кимоно өмсөд нэмэр гүгээд байдаг. Аа тийм үү. Тэр кино чигийн зураг байхгүй юу? Аа. Тийм газар. Гейшагийн кинотой холбоотой юм шиг үлээ. Миний захиал суулын нэр үлээ. Тэрийг мэддэггүй. Аа, будаа юм уу? Их гоё юм шиг байна. Бол гарч ирлээ. Оюун нам нь болохоор энэ нөө ямар зас гэдэг вэ? 고등어 юм шүү. Үгүй ямар зас гэдэг. 뭐가 탔으면 장어 юм уу? Үйсэн зас. Бүдүүн бүдүүн Солонгос дүү хоёр дээр буудлаа. За ээжийн захиалсан болохоор юм яг Харж байгаа дүрлээ шүү. Аа за. Оройгоо тэгм идэж нөгөөний Энэ нэг хүнийхээ нэг хүний биш ээ. Нэг ийм аягтай гарч ирсэн 1000 yen гэж заа тийм ээ. хоёр арай шахалтсан юм шүү. Нэг тийм сонин амт нэ. Ямар амт вэ? Аа. Слаши гэж үзэж тэнтэй адилхан юм шүү. Ундаа асгасан юм шиг. Одоо бид нарын юу сая шатаа гараад лифт хуугаа зүүн. Энэ болохоор ингээд нөгөө бид нэр хүүхдтэй явж байгаа учраас хоолоо халааж ингэж хийхэд амар боломжтой газар байна гэж захиалсан. Касрын тийм Тийм, тэгээд эндээ ингээ харуул юм. Туслаач юм. Хойл нь болохоор юм цэвэрхэн. Тийм. Бүх бүх газрууд нэм хөргөн жижигэн жижигэн газрууд идэм юм. Намба гэдэг нэртэй метроны буудлын яг ойрхон байхгүй юу? Тэгээд шууд шууд тэндээсээ ингээд гарангуут шууд гадаа нь маш олон гой гой хоолно. Ингээд бүр ёо энэ цууд ямар гоё юм бэ? Энэ цууд амар гоё юм. Масар иви диви ви. Яг зүрхийг авч гин үү? Иви иви. Ядаж чи юм уу? Бид нар энэ Кура суши иш орох гэж байна. Өнөөдөр суши иднэ. 연어초밥 ирчлээ. Ваа. Хүрхий. Ингэж ирсэн байна. Ямар вэ? Гоё юм. За бид нар ийм олон төрлийн сушинууд захиалчлаа. Нөгөө амар гоё амттай харагдсан. Ер нь бол ингээд нэг нэг юм тавг нь 1500 вон хугацаа. Тэгээд амар олон төрөл. Тэгээд захиалсан юм амар хурдан хурдан гарч ирээд энэ Кура суши гэдэг газар Осака явах хүмүүсийн хувьд заавал очиж үзээрэй. Амар халуун байна. Такояки. Энэ ингээд шууд гараад ирсэн амар халуун шууд уйгс гараад ирсэн үү? Оо. Шууд аваад гэлээгөө уул уудлахгүй л та. Гадуур хоол моолоо идчихээд хотелд ороод ирлээ. Манай хотел нэг давхартай ийм гоё ice cream-ний ийм кафе зард юм лээ. Үгүй. 귀여워. 어떡해. 아리나 왜 이렇게 귀여워. камер л харангуйтай амар инээгээд. Нөгөө камер дарж 어, 아리나 안녕 гэж. Арина манай Арин заримаг иддэг байхгүй юу? Аав нь идүүлдэг. Цааш айскрим 한번 먹어봐봐. 어, идэхгүй. Оо, идэхгүй гинэ. Тэгээд би заримаг айдрлээ. Тэгээ амар сая амар гоё суши идээд тэгээд хямдхан байлаа. Солонгосыг бодвол хямдхан тэгээ уусаа. Дөрвөгч нь бас тийм амар гоё. Мм. Амар тааралж байна. Арина 안녕 гэж. За дүүрч. 안녕. Тийм одоо яг Өглөөний минь. За бид нар одоо юу яах гэж байна? Өнөөдөр шопинг хийх өдөр байгаа. Тэгээд эндээс одоо Донки Хотел үү? Ойна Донки Хотел үү? Юу л нэр нь чийслээгүй. Тийш яваа шопинг хийх байгаа. Тэгээд эндээс нэг 10 минут л алхах зайтай. Манай угаасаа хотел юутай ойрхон гэж харсан юм баггүй юу? Өнөөдөр бүр амар сэтгэж байна. Юугийа? За энд болохоор том антон бууз шиг бууз. Хүмүүс амар очиж юм байна. За энийг ингэж авахаар одоо дотроо биш өвхөр гэж бодсон чинь хаана юм бэ? Тэр хааны махта гинэ. За амар гоё харагдсан. Вау. Манай дуртай арга юм. Энэ махта мах гэж байгаа юм чи. 알아 우리나라 그렇지. 뭐야, 이게 다 분명한 얘기네. Нөгөө нэг хүмүүс Осака гэхээр бараг энэ заавал нэг зураг авдаг. Кейсүүдийн нэг нь. Амар хүмүүс байна. Нэг тамирчин. Аа. Аа, сонсч ирсэн юм байна. Эндээс шопинг хийх байгаа. Ингээд амар олон юмнууд байна. Амттай юм шиг. Нөгөө нэг Японд ингээд англи хэлгүй ингээд дандаа ийм Япон усгтэй ийм бараа бүтээгдэхүүнийг Япон хэл дээр ингээд байгаа бараа бүтээгдэхүүнийг шууд ингээд энэ application аар уншуулангууд ингээд А витамин С юм байна 240 хэрэгтэй. аа ингээд шууд гарч ирд юм ээ. Амар амархан application нэг нь үлээ. Hey K үү? Hey K. PK гээд нэртэй энэ application аар ингээд баркодыг уншуулаад ямар бараа бүтээгдэхүүн байгааг мэдчихдэг юм. Би одоо ийм ингээд ийм гоё юм даваад байж байна. Би авсан юм дээр араа ийм их юмуд авлаа. Энэ нэг хоол юм чинь. Medium. Аа. Medium? Medium. Би хаалтыг авлаа. Эс хоёр medium авах юм уу? 800 таслаа шүү. Тэг. Эц 54 мянган он болж байгаа юм тий. Мөн амар хурдан гараад ирнэ. Вау! Яг хажууд нь амар гоё бензиний газар хам ороод ирлээ. Баярлалаа. Мэ мэ мэ. Сам. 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 Сам юм дээ. Ингээ миний хийсэн юм дуурайд байгаа байхгүй юу? Бид нэр сая гадуур яваа зөндөө газар явсаар агаад өө нөө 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 явсаар агаад тэгээд одоо хотелд буцаад аваад ирлээ. Жохон амарч агаад өмнө тий оо гармаар ингэ нараа арина ярьж шít. За тэгээд арина надтай ингэ хамт ирээрэй. Оо өнөөдөр ингээ гой гадуур явлаа тийм ээ. Зөндөө юм үзээ, зөндөө юм мэдлээ. Тэгээд одоо болохоор Арина үгүй. Одоо болохоор жоохон амарч агаад тэгээд гарч юм идэнтэй. Аа тий амарч агаад тий энийг ингээд сайн уу ингээ харуулчих. Мэ чиний ингээд энийг хараарай гэж харуулчих. Үй, oh no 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 no. No no no. Түр зээлээ шүү. Аа нэ Тийм сунглаач. Арина энэ ямар вэ? Тийм сунгацлаа. Тэр миний яг мамрынхаа өмд цамцсан дарах юм байна. Оо минийх хэд авах гээд байгаа юм. Маа. Ямар вэ? Оройн хоолыг идэхээр яллаа. Арина. Ари. Оо, Арина. Ган ёо өдөр баг хэдэн ч би уугаад бичлээ. 全では見かけるよ盛岡ゼミ 오코노미야키 맛있겠다. Энэ лав 연어 юм шиг энэ тий. Тийм ээ. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. 연어 ингээд бүгдийг ингээд шараад гараад ирт юм байна. За, Бид нар сая гадуур хоолундаа идэж хагаад буцаа хотелд ороод ирлээ. За, өнөөдөр бидний авсан юмнууд. Тэгээд энэ нөгөө нэг юу бүгдөө нөгөө нэг tax free хийсэн учраас ууднаас задлж авах гэж хэлээ. Нилээ эдийн юмнууд авсан. Бүр амар гоё гоё хэрэгтэй юмнууд авсан. Ингээл тодоодны нөгөө нэг юм юмнээс ахуулаад ингээл нөгөө нэг хоол шингээдэг юм энтер гээд тэг гоё гоё snack ууд бас авсан байгаа. Good morning. За, Арина, good morning. おはおはようございます. おはようございます. За, бид нар одоо өнөөдөр Солонгос руу буцаа явах өдөр байгаа. Тэгээ одоо бид нэ check out хийгээд гоё өдрийн хоолоо идчихэд энэ тэнүүгээр явж байгаа. Тэгээд онгоцондоо суухаар явах байгаа. Үээ. Тэгээ одоо бид нэр гарлаа. Үу, миний хувцас чи чи яаж юм? Бид нэр энэ хоолны газар орно. За, энэ Кац гээд хоол энэ шууд энэ дээр ингэж харж идэх юм байна лээ. Энэ нь яаж идэх юм бэ? Онгоц идэх, онгоц. Вау, ингэж идэх юм байна. Метронд суучлаа. Энэ бас хурдан явдаг, удаан явдаг гэдэг бас төрлүүд юм байна. Тэрэндээ суугаад одоо эзний буудлын руугаа явах чинь.